За, ингээ видео эхэлж байна. За, хоёр аварга ирсэн. Нэг нь энэ FPV нисгэдэг, энэ нь зураг авдаг. Зураг авдаг. Энгийн дрон. Чи энийг байр. Би ер нь камер байрлаа. Уугнаа өмнө нь FPV нисгэж байгаагүй те. Анхны удаа. За, ер нь бол аймар амархан. Гэтэ би юуг нь Миний бараг хараад. Йоо. Удирдлагыг би холбоогүй байгаа. Гэтэ айгүй амархан холбогддог гэж би сонссон. Энэ удирдлага болохоор хайрцаг дотроо ирдэггүй юм. Энийг тусад нь худалдаж авна. А дотроо болохоор хоёр төрлийн combo байгаа. Энэ нэг нь энгийн, нөгөөх нь болохоор Fly More combo нь болохоор гурван батарейтай. Тэрүүгээр ялгаатай юм бил. Тэгээд Монгол авахыг хүсэх юм бол shout out to Camera World 404. Админ чинь баг юу болцсон юм шүү. DJI-гийн албан ёсны дистрибьютор болцсон байж магадгүй хаа. Яг үнэн нь бол яг сайтынхаа үнээр байгаа юм шүү А 404, а Canon төв шүү дээ. Тийм шүү дээ. Canon төвийн 404. Canon төвийн 404 өөр дроны дүрс нэмээд оруулчих юм бүр. Sponsored by гэдэг явчихгүй юу? Үзэхгүй шууд. За, тийм. За, эхлээ нарка нэг харуул дандаа ингэдэг хийдэг гэдэг. За. Наркач сайн мэдэхгүй те. Ганц л удаа нисгэсэн. Удирдлага Тэгэхээр энүүгээр нисгээд үз. Энэ бүр аймар амархан. Энэ амархан юм. Наа удирдлагыг ч өстой мэдэхчихгүй байна. Хэн ч ажиллуулж үзээгүй. Ой, эхлээ чи харуулж байгаа. Оо, нэр юу яаж болдог юм? Шинэ юуны давуу юм болохоор эндээс юу болж байгааг нь шууд үзэж болно. Гоё юм. Яа. Тэгээд энэ тохон дээрээ дарах. Дахиад дар. Удаан дарангуут. Удаан дар. Одоо хоёр. Одоо тохон дээрээ дар. Одоо би за. Аха. Бугуй хойшлуул дээшлээ, урагшлуул доош гэсэн. Тэгээ хор урагшаа Би жоохон дээш. Аа, за та. Ер нь бол гох дарж ил наач мотор нь дээшээ доош нь. Тийм ээ тий. А энэгээр ингүүл доошлох юм тий. Тий. Үн чи so easy юм биш үү? Наа чи амархан. Аа. Чи одоо бугуйгаа далилах та. Далилах. Аа, ингэхээр ингэ явж байгаа юм тий. Огцом ирж бас. Тийм ээ. Аа, ингэхээр оо. Тэр огцом. Хөөл. Яа гоё юм тий. Гоё юм. А ингэж онолд моноод ингэж онох юм шүү. Наач тэгж огцом орохгүй л. Тийм ээ тий. Хоёрдугаар үеийн control. FPV control. Хоёр нь илүү, гурав, хоёр илүү. Хоёр. А биш, гурав юм. За, дахиад шинээр эхлэе. Чиний өмнө нь нисгэж исэн FPV-гээс хэр ялгаатай байна? Аа, шал ондоо шүү дээ. Тэр чинь аналог гэхгүй. Аа. Аналог дамжуулалттай. Контрол энэ бүр мангар том юм. Радио контроллер. Дээр үеийн удирдлагатай машин шиг тий. гэж Аа, энэ чи юу юм штэ. Энийг онгойлгож байгаад нэг нарийнхан автерк гэдэг байхгүй. Энд чинь ингэж хөдлөх ёсгүй. За, ингээ анхны удаагийн анхны Йоо. Хөө энэ чи авмаар санагдсан юм хөөе тий. Оо nice. Аймар гоё юм байна хөө. Юм бид хэдийн нисгдэг дрон ээ. Гэтэ энийг яаж бүр аймар хурдан болгох юм? Спорт mode тийм mode байгаа юу? Байдаг юм шиг байгаа. Одоо энэ төрлийн өндөр нам хурдаа хэсгэж багасгадгийг одоо тохируулж байна. Харъя да. Одоо энэ шиг ингэж сул хөдлөх ёсгүй. Яг ийм байх ёстой. Тэгээ эндээсээ ингэж одоо хүчээ тохируулж, throttle оо тохируулж явдаг болохоор сул хөдлөх ёсгүй. Ийм гацалттай хөдлөх ёстой. F1 F2. Сонирхолтой л юм. Дахиад хөдлөө. А? Дахиад хөдлөө. Йоо, наа чи алт юм шүү. Йоо. Бэрэра гэж. Спорт мод бол аймар юм байна уу? Спорт мод дээр өөр шиг юм байна уу? Диск дээр юм гарч ирж байна ямар нэгэн чинь. Зүгээр S гэж гарч ирж байна. Тэгээ миний зүрхний цохилт яг тийм. Энэ зөвхөн live sharing л гарч ирээд байна шүү дээ. Remote control. Hey. Hey buddy. Jack, come on. За ингээд motion controller-ын анхны оролдлого. Чи нэг за ингээд нэг ганц цагаан юм. Хондогноо гэлэгч юм шүү дээ. Тэгээ яаж моторыг унтраалаа? Унтраалаа. Моторыг яаж Зүгээр унтраалаа? нөгөө энгийн дрон шиг хоёр тал руугаа алцаалгаа доош нь алцаалгаад. А ингээд үү? Ингэж унтраасан. Аа за. Нээрээ аймар эвгүй. Нэр юм нэ. Контроллер тий бүр аймар эвгүй. Наагуур чинь үнэхээр бүр амар юм байна уу? Үнэхээр easy юм байна. Байсан юм байна. Ой. Йоо. Энэ халмаар гэснээ. Ха яач вэ? Би яг иргэн гэж бодоод энэ талын гадна талын энэ нь хагаруул боодын доор тэр чигээр нь солих юм байна. Тийм байна тий. Тийм тий. Ингээд шууд үзчихдэг болохоор. Би зөөлхөн унагах гэж байсан би. Нэг хохиролгүйгээр. Хохиролгүйгээрээ. За M mode. Шууд унгаана гэж байна. Үгүй ер нь бол 50 50% шүү. 50 50 50. Тэгвэл хэрэггүй юм биш үү? Зүгээр яг одоо энэ чинь явчихмаар юм шүү. Камер ийм том зайтай газар байх чинь нэг мөргөлдөх нь гайгүй илүү дээ. Гайгүй хөө. Энэ зайд л үзье. Нэг аймар хол нь бол яахгүй гоо. Switch manual mode. Аа за болцсон. Өө. Ой, шууд унаж. Йоо. Йоо. Чи аймар эвгүй хэрэг аймар эвгүй. За би зөөлхөн явахгүй зэ. Сэм бүр юу вэ? Шууд доош унаж тий. Тэ шууд унаж. Одоо бүр ямар ч контролгүй болцсон юм. Арай гэж явж байгаа. Йоо. Оо би директ дараагүй шүү. Аа ёо, өндөр дээрээс ёо болж байна тий. Би тэгэхдээ үнэхээр яг гоё smooth явж байна. Энэ гэхдээ хотын төв өндөр барилга барилгаар ингэж явж болох болоо. Болох хориотой штэ. Manual mode л хэцүү юм. Joystick-ийн дээр юм. Тэр юм байна. Чи ч уг нь FPV нисгэдэг хүн биз дээ. Joystick нь ялч хамаагүй амар байна уу? Хамаагүй амар. Нэлээн бэлтгэл хийхгүй л болоо угаасаа. Гэтэ бэлтгэлээ хийчих юм бол гол нь нөгөө нэг лаг хөдөлгөөнүүдийг чинь бүгднийг нь юу байх вэ? чи одоо ингээд саяных дээр Joystick дээр нөө manual mode байхгүй одоо саяных шиг ингээд огцом өндрөө авах ч юм уу. Энэ дээрээ тэгээ гурван модоо тохируулчих зүгээр юм. Контролоо тааруулаад нэгдүгээр мо 1 2 3 гээд. Одоо завин дээр явж байгаад гарууд нөр энгийн дронуудыг те нэш гэдэг нөгөөдөх шууд талаар унцдаг. FPV шиг санаа. Дараагийн удаа ямар видео хийх юм? Дараагийн удаа Сая өнөө бүрээдээ бид гурав явчих. Behind the scene. Behind the scene яг ажлын хойно юу болдог вэ гэж үү? Тэгвэл тэгэл юм. За тэгвэл Паскан нараа юм яриад. Cleaner and Professional still fixer, professional shooting гэжтэй шүү. Яг Perth төмөр хийдэг гэсэн. Perth-ийн train station-ыг барьлаа. 3-ын 3 буудал барьлаа. Буудлаа. Тийм. А station юу? Station тийм. Йоо. Энэ болох юм болохоор Мельбурнийг барьсан. Ман чи зүгээр Мельбурний зүгээр том Би чи энийг хийчих. юунны сайтуудыг дуусгачихтай чат ман чи. За ингээ видео дуусчих. Peace out.